Hi K-drop-чдоо, hi content-чдоо. За, тэгээд edit руу урамшуулдаг нэг юм урамшуулж байгаа шүү дээ, тий. Контент одоо Төвшин V2 channel дээрээс бол урамшууллаа манай editor Mauli авцсан байгаа. За, одоо бол хэдүүлээ K-drop дээрээс 800 долларын budget-анд тааруулаад editor-доо skin-үүд татаж өгөх болно. За, тэгээд манай editor-ийн хувьд болохоор өөрөө skin-үүдээ ингээд за ийм skin авна, тийм skin авна гэдээ ингээд сонгох болно. Let's go! Цэнэглэлт хийх байгаа бол Төвшөн гэсэн промо кодыг ашиглаад 20% бонус, 50 центийн урамшуулал, мөн Төвшөн гэж gift giveaway хэсгээс хайгаад надаас зарлагдж байгаа gift-үүдэд оролцох бүрэн боломжтой байна. Цэнэглэлт хийхдээ марийнхан промо кодыг ашиглаж эдгээр бонусуудыг заавал авахаа мартуузай. Мөн бичлэгэн дээрээ лайк дарж subscribe хийхээ мартуузай. Би бараг 50 хутга билээ гэж ажиллаа. За, ямар утга ямар байлээ хөө? Хоёулаа олъё л та, тийм ээ. 370 Valor. Stiletto гэсэн үү? Scarlet Shamac гэдэг skin байдаг. Улаан өнгийн үү? Спортоос өмнө хамгийн дуртай байх шүү дээ. Үнэн. Спорт Clothes бээлийнүүд бол ерөнхий угаасаа Өнгөрцөн, өнгөрцөн. 5 дээр. Үгүй байх юм даа. 5 дээр байсан шүү дээ. Ах нь мэдж байгаа шүү. Гараач авч миний. Одоо юм шүү дээ. Энэ юу ингэж байгаа юм? Гартаа гэсэн тустай чинь ирсэн шүү. Бодтой. Тэр нэг юу байсан? Stiletto Crimson. Яг нэг 24 доллар илүү. Чи 24 доллар өгмөн. Стан. Энэ яахлаар field test-д нь энэнээс хямдхан байдаг юм бол Warn-аас. Жоохон өнгө нь өөрчлөгддөг байх уу? Таалагдахгүй байна. Аа, шахахгүй. Marble Fat гоё шүү. Энэ slingshot бас гоё. Миний байна. Slingshot миний 822 доллар. Бодоороо, Төвшөө, бодоороо. Tiger Tooth чи StatTrak бол бас гоё л харагдчих та. Харин тийм ээ. Энэ StatTrak аймар тэнэг байд юм аа. Аймар гоё алтан харагддаг юм байлээ. Tiger Tooth харц сулаас хутга гэлээ харагдахгүй л байна та. Харин тийм ээ хөө. Exchange үлээ уулын чи. Тийм, exchange. Exchange бас ядуурч. Энэ бол яг сайтад бодит байгаа item-нууд гэсэн үг байхгүй юу? Тийм. Чамин юм зөндөө байдаг та. Ерөнхийдөө модоо ярьжтэй. Because of fucking covert shit destroying every trader site. GG well played гэж, тийм ээ. Shit юм аа нэр. Stained. Battle Scarred ер нь хамгийн хөгийн харагддаг skin бол энэ case art над шүү дээ. Damn, бүр. Төг ях надад нэг case hardened skeleton knife өгч илээ Battle Scarred. Тэрийг би inventory дотроос хараал өгөө шээ. Аа шээ. Хараал. Гэхдээ яг миний маах бас тухайн үедээ 600 хэдэн долларын үнэлгээтэй юм өгсөн шүү надад. Тэгэхээр бас. Аав одоо юу хийгээд байна? Аав чинь энэ чи skin хайгаад ерөөсөө олигтой skin олдохгүй шүү. Unlock, unlock. Үнэ. Одоо хийш одоо юу руу ч явах вэ? Одоо нэг давгүй shit харагддаг. Shit байх юм бол осмоор байгаа байхгүй. Ааха, дээд талд 3 item гинэ. What the fuck? За, successful одоо ингэж байгаа ноцолтондоо хэдүүлээ. 2400 долларын байгаад байгаа юм биш үү те. Тийм ялцуулч за. Mr X. Өө, мөнгө чинь хүрэхгүй байна. Стам гэж авч. Өдөөс таны нэг гурваар онгоолгоод юм унуул унахгүй бол unluck. Unluck. Unluck, unluck хөө. Өө, юу вэ? Ruby. Вээ. Хужаа, хужаа. Оо. Өөр unluck, unluck гэж. Гай. Өө, пис. Аа, зарчлаа. За, одоо байгаа мөнгөнийхөө тэн хагасаар. Одоо жоохон эвгүй дээ. Дахиад шах. Йоо, яриа. Unluck, unluck хөө. Unluck, unluck. Эч. Эч. Тэгэхээр I just destroying this site right now. Oh my God. Аймар юм. Тэрсэн дээр нүрэлээ. Сая хэдэн доллар тийм татчлаа? 5000 хэдэн зойлон. 7000 байсан шүү дээ. Аа, 7000 татаагүй дээ. Байсан. 7000 долларт сая item татсан гэж юу би? Үгүй. Үгүй илүү. Өгсөн item нь болохоор 7000 хүрээд. Алдсан 5000 хэд байлаа. 5000 хэдэн зуун байсан те. Тий. Би ингэсээ ямар кейс онгойлгоо сүйрүүлчихв? Pumpkin гэсэн шүү дээ. За алдаа хийн л яаж л. Засах байгаа улаан үдлээ ажилласан нааш нүр. Байхгүй. Та. За энийг авсан авсан. Slingshot гоё бэлээ шүү. Энэ Crimson Web, oh my god, энэ бэлэний minimal wear 800. Арай. Йоо, юу вэ хөө? Урд нь 1 1 2 2 ором тоо байлуу яалаа. Байсан. Энийг хайгаадсан шүү дээ, тэ. За, enough. Энэ хоёрыг л одоохондоо ухасч та. За шийдвүлээ тэгээд орж item татсан item уудаа inspect хийгээд энэ өдрийн бичлэг GG. Би яг одоо item уудаа авч байна. Санийхаа case ийг дахиад нэг дарж үзэх юм уу? За яах юм бэ хөө? Нэрээ тэр шүү хөө. Wallet balance, sorry, уучлаарай. 50,000 доллар болчлоо guys. There is no way. За байж энд нэг ийм одоо юу гэх юм function байдیں۔ Хэдүүлээ сая ингээ case онгойлгосон чинь энэ дээр ийм оноо цуглуулж байгаа байхгүй. Маа. Ногоон алт. Ногоон алт. What is this? За зайлаа юу юм? Аллак аллак. Flame Jormungandr ч гэнэ юу ч гэнэ. Энэ сонь сонь ийм skin үүд үнэтэй ингээ байгаа. Тийм байлээ. За ер нь бол ингээд юм байна. За Маулигийн дөрвөн ширхэг item миний inventory-д нуугдаж байна. Үгүй тав штэ. Юу худлаа яриад байгаа. Тав штэ. Юу нэмч байлээ? Яагаа нөө bayonet Аа, tournament ын аа. Ёпа. Тагч. Гоё харагдсан та. За тэгэхээр энэ бэлэг Маулид татуулсан. 11-р сарын 7-ны өдөр дуусмагц нь шилжүүлнэ. Энэ хутгийг мөн Маулид татуулсан. Чи одоо 22 доллар 87 цент өртөг шүү. За энийг бол би өөрөө татаж авсан. 5000 доллар. Энийг бас дөнгөж сая татаж авсан. StatTrak-тай. Яа. За энийг бас дөнгөж сая татаж авсан. Аа Shiba field test. За яах вэ яах. Санасныг бодоход гэхдээ тийм яац юм бол. Билистатай бас дуугач гоё юм. Энийг буцааж болох уу гэж яах. Авсан дуугаач болооч. Хар нээлжтэй. За энэ Bayonet Stained гэж хутга байгаа. Энэ хутга бол одоо манай community-гийн эрэгтэй ялагчийн хутга. За эмэгтэй ялагчийн хутга болохоор энэ байна. За нэг иймэрхүү хэдэн мянган доллараар үнэлэгдэх inventory байна вэ гэдгийг та хэд маань тооцоо үзчихээрэй. Бичлэг энэ хүрээд дууслаа..